The Yubi Channel. Манай цэнхэр гариг 4.5 тэрбум орчим жилийн тэртээ үүссэн гэж эрдэмтэд үздэг. Дэлхийн хоёр туйласаа ялмгүй шахагдсан бөмбөлөг хэлбэртэй бөгөөд царцтас мандал, цавг мандал ба цөм гэсэн үндсэн 3 үе давхаргаас тогтдог байна. Бидний энэхүү дэлхийд олон давуу тушгүй хүчин зүйлүүд байдаг. Цар тахал болон байгалийн олон гамшигтай бид тулгардаг. Өнөөдөр та бүхэндээ байгалийн давуу тушгүй хүчин зүйлийн нэг болох газар хөдлөлтийн талаар мэдээлэл бэлтгэлээ. Газар хөдлөлт бол байгалийн хамгийн аимшигтай үзэгдлүүдийн нэг. Дэлхийн дотоод энергийн нөлөөгөөр газрын давхаргад чичирхийлэл үүсэх нь газар хөдлөлт юм. Дэлхийн гадна талын хатуу хэсэг болох чулуу мандал нь толон салангат хэсгээс бүрдэх ба үүнийг тектоникийн хавтан гэж нэрлэдэг юм байна. Эдгээр хавтангууд байнгын хөдөлгөөнд оршдог бөгөөд газрын гадарг дээр галтуул дэлбэрэх газар хөдлөх зэргээр мэдрэгддэг. Тектоникийн хавтангийн хөдөлгөөний улмаас энерги ялгаран гарч чичирхийллийн долгион үүсэн газар хөдлөлт тохиолдоно. Хавтангууд нийлж байвал ялгарах энергийн хэмжээ их болж газар хөдлөлт хүчтэй болдог. Харин тэдгээрийн холдон салж буй хэсгээр харьцангуй бага энерги ялгарч байвал хүч багатай газар хөдлөлтүүд мэдрэгддэг байна. Ихэнх нь хүнд үл мэдэгдэхүйц чичирхийлдэг бөгөөд үүнийг сейсмограф хэмээх багаж ашиглан газар хөдлөлтийн магнитудыг хэмждэг. Цар тахлын он жилүүдийн хойноос энэ оны 2-р сарын 6-нд Турк улсын зүүн өмнөд хэсэгт болсон 7.8 магнитудын хүчтэй газар хөдлөлт дэлхийн нийтийг цочирдуулсан үйл явдал болов. Турк улсын түүхэнд хамгийн хүчтэй тооцогдох газар хөдлөлт 1939 онд Эрзинкан мужид болоход 33,000 хүний амь үрэгдэж байжээ. Гэтэл энэ онд болсон газар хөдлөлтийн төв нь сая гаруй хүн амтай Газиантеп хотоос холгүй болсон бөгөөд газар хөдлөлтийн түлхэлт нь Сир, Ливан, Ирак, Армян, мөн гүрж улсуудад мэдрэгдсэн байна. Сүүлийн мэдээллээр газар хөдлөлтийн улмаас амь үрэгсэд 50,000 даваад байгаа юм байна. Олон тооны барилга байгууламжууд норж, тэдний дотор түрктэх Ромын үед баригдсан Газиантепийн цайз, мөн ЮНЕСКОгийн дэлхийн өвд орсон Сирийн Алеппо цайзууд норжээ. Дэлхийд дахинд инженер технологиор тэргүүлэгч газар хөдлөлтөд хамгийн төсвөртэй барилгын шийдлийг боловсруулагч орон бол Япон улс юм. 2011 оны нэгэн хүчтэй газар хөдлөлтөөр тухайн улсын өндөр барилгууд нуран уналгүй зөвхөн ганхан үлдсэн байдаг. Барилга байгууламжийн газар хөдлөлтөд төсвөрлөх чадварыг нэмэгдүүлэх гол үүрэг гүйцэтгэгч хэсэг бол барилгын арматурын хэсэг. Одоогоор газар хөдлөлтөд төсвөртэй барилгуудын шийдлэр амортизатор тулгууртай угсрамл төмөр бетон каркас болон хагас угсрамл төмөр бетон каркасуудыг хослуулан хийсэн технологи юм байна. Жишээ нь бичлэг дээр хэнгүү барилга нь гаднаас нь харахад энгийн фундамент төр хатуу холболтгүйгээр баригдсан байна. Хүрээнд нь газар хөдлөлтийн мэдрэгчүүдийг байршуулжээ. Мэдрэгчийг компьютертэй холбосон бөгөөд мэдрэгч компьютерт аюулын тохиолдол өгөхөд цэнэглэгч байшин хүндийрүүлэн байшин агаарт өргөгдөж тохиолдол хэвийн болтол буудаггүй байна. Мөн Токиогийн хотын даргын тэнгэр багнадсан барилгын хэлбэр нь Лего хэлбэртэй баригджээ. Газар хөдлөлтийн үеэр 10 давхар болгоно нь бибийнээсээ хамаарахгүйгээр хөдөлдөг байна. Амортизатор суур болгоно нь 100 гаруй тонн даах хүчин чадалтай цутгагдж, харин тэдгээр суурүүдийн холбоос нь уян хатан материалаар хийгдсэн байдаг. Ингэж хүчтэй хөдлөлтөнд амортизатор тулгуур нь хүчийг зөөлрүүлж, байшин хүчтэй савлалтаас, мөн нуралтаас хамгаалдаг байна. Япон улсад газар хөдлөлтийг эрт мэдрэх төхөөрөмж буюу 4,000 гаруй сейсмограф байршуулсан байдаг. Хэрв газар хөдлөлт хүчтэй болж ирвэл Японы цаг уурын төв нь тэр дор нь анхааруулга өгнө. Энэхүү нарийн мэдрэгч нь газар хөдлөлтийн аюулаас хамгаалагдаж болох мэдээлэл өгдөг боловч аюулаас урьдчилан сэргийлэхэд ойролцоогоор 1 минут байдаг гэнэ. Энэхүү ганц минут нь тухайн байшинд хорогдох байр олох эсвэл аюултай бүсээс хурдан гарч амжихлах хугацаа юм. Дэлхийн хамгийн хөгжилтэй мөн газар хөдлөлтийн туршлагатай орон гэгдэх Япон улс ганц л минутанд сүрэл түргэн арга хэмжээ авч чадах мэдээлэлээр хангаж чаддаг байна. Хүн төрөлхтөн хэдийгээр технологийн шин дэвшилтэд хүрсээр байгаа ч маш хүчтэй газар хөдлөлт байгалийн гамшигын эсрэг зогсох хүч байхгүй билээ. Байгалийн энэхүү үзэгдэл нь гинтийн эрдгээрээ аюултай юм. Хэдий ч хідэн цагч үзэгдэж болох аюул. Ингээд 1900 оноос хойш дэлхийн хүн төрөлхтний түүхэнд тохиож байсан хамгийн их хохирол учруулж олон хүний амьд хүрсэн газар хөдлөлтүүдээс дурдъя. 1908 оны 12 сарын 28 Итали улс Мессина 7.5 магнитудын хүчтэй газар хөдлөлт Сицилийн арал дээр болжээ. Маш их хохирол учирж 100 гаруй мянган хүн нас барсан байна. Шаардлага хангаагүй барилга байгууламж байгуулсан гэж тухайн үеийн удирдлагуудыг буруутгасан байна. Газар хөдлөлтийн хэдхэн секундэд Мессин хот газартаа тэгширч, мөн газар хөдлөлтөөс үүссэн цунами 12 метрийн өндөрт хүрч ойролцоогоор 40 гаруй жижиг хот тосгонуудыг сүйтгэжээ. 1920 оны 12 сарын 16 Хятад улс Хай Юань 7.8 магнитудын хүчтэй газар хөдлөлтийн улмаас
Гансүгийн хотын 200 мянган гаруй хүн үргэцсэн байна. Шар тэнгисээс Монголын хил хүртэл мэдрэгдэж 200 км-ийн урттай газрын хагарал үүссэн. Зөвхөн газар хөдлөлтөд үргэцсэн хүмүүсээс гадна гэр оронгүй болсон 20 мянган гаруй хүмүүс өвлийн улирал байсны улмаас хүлдэж өгсөн байна. Бүхэл бүтэн суурин газрын ангал руу орсон бол Сиан, Тайюань, Ланжоу зэрэг том хотуудын барилга байшин их хэмжээгээр сүржээ. Энэхүү газар хөдлөлтийн улмаас нас барсан хүний тоог 270 мянган гэж гаргасан тухайн үеийн Хайюань тойргийн нийт хүн амын 59% байсан байна. 1923 оны 9 сарын 1-нд Япон улс Канто 8.3 магнитудын хүчтэй энэхүү газар хөдлөлт нь дэлхийн түүхэнд хамгийн их хохирол авчирсан. Энэ нь Токиогоос 90 км-ийн зайтай болсон бөгөөд түүхэндээ Кантогийн агуу газар хөдлөлт гэх нэр авсан. Тухайн үед 170 мянган гаруй хүн амь үрэгдэж, 2 хоногийн дотор 350 гаруй хөдлөлт мэдрэгдсэн. Үүнээс болж Токио болон Йокохама бүрэн сүрсэн. Сагамигийн эргээр захасчдын тосгон 15 метрийн далайн давалгаанд цохиулж, тухайн үед хохирол нь 4.5 тэрбум доллар буюу Япон улсын жилийн төсвөөс 2 дахин давсан хохирол учиржээ. 1948 оны 10-р сарын 5, Туркменистан, Ашхабад 7.3 магнитудын хүчтэй 110 мянган гаруй хүн амь үрэгдсэн. Гэрчүүд гамшиг болохоос өмнө тэнгэрт гэрлийн гялбаг анивчиж байсан гэж мэдүүлсэн байдаг. Эхний хөдлөл шүүн дунд хүмүүсийг унтаж байхад болж 10 секундийн дотор тухайн хот бараг газраас арчигдсан байна. Цахилгаангүй болж холбоо тасарч Ашхабад гадаад ертөнциос бүрэн тусгаарлагдсан байв. Харилцаа холбоо тасарсны улмаас эмнэлгийн тусламж авалгүй утснаар хохирчдийн тоо 110 мянгаас давжээ. 1970 оны 5 сарын 31-нд Перу улс Чимботе газар хөдлөлтийн төвөн номхон далайн 60 км-ийн гүнээс 7.9 магнитудын хүчтэй хөдлөлтийг үсгэжээ. 200 км цагийн хурдтай цасан нурангийн улмаас хотын 70% сүрсэн. Хагарлууд Пан Америкийн хурдны замд гарснаас үүдэн аврагчдад маш хүнд байв. Эмнэлгийн тусламж хоол унс хүргэхэд тухайн үеийн удирдагч Хуан Альварадо биечлэн оролцсон байна. Албан ёсны мэдээгээр 70 мянган гаруй хүн үрэгдэжээ. 1976 оны 7 сарын 28, Хятад, Чаншан 8.2 магнитудын хүчтэй хөдлөлт. Хятадын талаас 255 мянган хүн үрэгдсэн гэж мэдээлсэн ч 600 мянган гаруй хүмүүс үрэгдсэн гэсэн албан бус мэдээ байдаг. Бээжингээс 160 км-ийн зайд болсон төс хөдлөлт нь сүүлийн 400 жилийн түүхэнд хамгийн их үхэл авчирсанаараа мөн дэлхийн газар хөдлөлтийн хоёр дахь хүчтэй хөдлөлт болсон гэж тэмдэглэгддэг юм байна. Маш олон хот тосгодууд устж үгүй болжээ. Тухайн хөдлөлт нь шүүн дунд хүмүүсийг унтаж байхад болсон бөгөөд хүн ам ихтэй ядуу хороолууд ихээр нэрвэгдсэн байна. Газар хөдлөлт болохоос өмнө тухайн хот газар хөдлөлтийн аюултай бүсэд хамрагддаггүй байсан бөгөөд Хятад улс бодит тохирлыг нууж олон улсын тусламж авахаас татгалзаж байсан байна. Тиймээс улаан загалмаа нийгэмлэг тусламж үзүүлж чадаагүй бөгөөд Чаншин хотыг дахин сэргээхэд бараг 10 жил зарцуулжээ. 1988 оны 12 сарын 7, Армени улсын Спитак хот 7.2 магнитудын хүчтэй хөдлөлт. Хагас минутанд Армени Спитак хотыг болон ойролцоох тосгонуудыг үгүй хийсэн байна. Улсын 40% нь хөдлөлтийн улмаас хохирол учиржээ. 25 мянган хүн үрэгдэж, 150 мянган гаруй хүн гэмтэж бэртэн хагас сая хүмүүс орон гэргүй болсон байна. Энэхүү газар хөдлөлтийг судлаачид 10 атомын зэвсэг хайсандаа дүүцэх хөдлөлт болсон гэж дүгнэдэг байна. 2004 оны 12 сарын 26, Индонез улс Суматра арал 9.1 магнитудын хүчтэй хөдлөлт. Гинтийн далайн ёроолын хагарлаас үүдсэн хөдлөлт 220 мянган хүний ам авч явсан. 1.8 сая хүн ам орон гэргүй болж, газар хөдлөлтөөс үүдсэн цунамигийн гамшигаар Азийн 14 болон Зүүн Африкийн хот тосгод сүржээ. Цунамигаас зугатах аргагүй байв. 720 км цагийн хурдтай давалгаа 30 метрийн өндөрт хүрсэн бөгөөд газар хөдлөлтөөс хагас цагийн дараа давалгаа Таиландын ирэг хүрч мэдээлэл холбоо байхгүй улмаас 8,000 орчим иргэд болон жуулчид нас баржээ. Тухайн давалгаа нь Малдивын арлыг дамжин мөн л 100 гаруй хүний амийг авч цааш нь Шри-Ланк болон Энэтхэгт хүрч 50,000 гаруй хүний ам нэмж үрэгджээ. 7 цагийн дараа Зүүн Африкийн иргэд хүрч холбоо мэдээлэл байхгүй улмаас мөн л олон хүний ам үрэгдсэн байна. Энэхүү үйл явдал нь Энэтхэгийн далайн эргээр оршин суугчдыг мэдээ холбоохоор хангах хэрэгтэйг харуулсан байна. Холбоо барьсан бол 60 мянган хүн эргээс зүхтэн амьд үлдэх боломж байсан байна. Газар хөдлөлт Европ бүсийн хүчтэй байснаас 1200 км газар ангал үүсэн түлхэлтийн улмаас 15-30 метрийн өндөр цунами үүсч 230-300 мянган хүний амийг авч одсон байх магадлалтай гэдэгч маш олон хүн далаад живж алга болсон учраас ам үрэгсдийн тоог тодорхой гаргаж чадаагүй байна.
2008 оны 5 дугаар сарын 12-нд Хятад Сичуан 7.9 магнитудын хөдлөлт Хятадын Бээжин, Шанхай гих том хотууд өртснөөс гадна газар хөдлөлтийн төвөөс 1500-аас 2000 км зайд байсан инэтхэг мөн Тайланд, Вьетнам, Бангладеш, Монгол бүр Орос зэрэг улсуудад мэдрэгджээ. 350 мянган гаруй хүн бэртэж 15 сая гаруй хүмүүсийг нүүлгэн шилжүүлж харин нас барсан хүний тоо 20 мянгад хүрсэн байна. Энэ өдрөө мөн 2 дахь хөдөлгөөн 6 магнитудын хүчтэй болсон бөгөөд энэ нь мөн л хохирогчдын тоог нэмсэн байна. 86 тэрбум долларын хохирол амссан гэж мэдээлжээ. Газар хөдлөлт өдөр болсон бөгөөд 1000 гаруй сургуулийн багш сурагчид амьрөгдөж сургуй алга болсон байна. 2010 оны 1-р сарын 12-нд Хайти 7 магнитудын хүчтэй хөдлөлт нь 220 мянган хүний амийг авч оджээ. Нийслэл хот Порто-Принсуд 100 мянган гаруй байгаламж нурж сүүджээ. Учир нь тухайн улсад газар хөдлөлтийн төсвөртэй стандарт барьдаггүйтэй холбоотой байсан байна. Хүчтэй хөдлөлтийн дараа үргэлжлүүлэн 5.9 болон 5.5 магнитудын арай бага хүчтэй хөдлөлтүүд дараалан болжээ. Ядуу хүн амтай энэ улсын 2 сая гаруй улс орон гэргүй болж 8 тэрбум долларын хохирол учирсан байна. Олон улсын тусламжууд эзэддээ очиагүй бөгөөд дээрэм тонуулт ихээр гарч шоронгоос оргосон гэмт хэрэгтнүүд хотоор дүүрэн эн тэндүү хулгай дээрэм тонуул газар авсан байна. Гадны олон орон Хаитид хүмүүнлэгийн тусламж үзүүлсэн ч орон гэргүй болсон 80 мянган гаруй хүн 2016 он хүртэл дөрөвсдийн лагерт амьдарсан байна. Манай Монгол улсын хувьд зөвлөлт холбоотлсын үед үйлдвэрлэгдсэн аналог бичлэгтэй соронзон цахилгаан системийн сейсмометрээр тоногдсон газар хөдлөлтийг бүртгэх анхны Улаанбаатар станцыг 1957 оны 7-р сарын 6-нд суурилуулж ажилд оруулсан нь Монголд газар хөдлөлтийг судлах салбарын суурийг тавьсан түүхтэй. Газар хөдлөлтийг бүртгэх анхны станц байгуулагдаад дөнгөж 5 сар болж байхад 1957 оны 12-р сарын 4-нд 12 цаг 39 минутад Говалтан 3 богдод 11-с 12 магнитудын хүчтэй газар хөдлөлт болсон юм. Ийм хүчтэй газар хөдлөлт хуурай газар ховор тохиолдох бөгөөд 80 км үргэлжлэх уул нурууд 8.5 метр өргөгцсөн гэж тэмдэглэн бичжээ. Мөн 10 метр өндөр чулуун давлгаа мэт бүтэц торомхон гэдэг газар үүсэж бахар уулын орой хэсэг нурахтаа хоёр голын хөндгийг хаснаар оюу номингих нурууд бий болсон түүхтэй юм байна. Мөн тухайн газар 300 км урттай хагарч олон мал унаж үхснээс гадна хагархан хоёр тал дээш доош зурж өргөгцсөн хэсэг өргөдөөгүүдээрээ давж нүмер нь тогтох, атирсан, овоолсон гэд содон үзэгдлүүд гарсан байна. Газар хөдлөлтийн улмаас хоёр аймгийн дөрвөн сумын төв газрын хөрснөөс арчигдсан тухайн үеийн ханшаар 10 сая төгрөгийн хохирол учирч байжээ. Тухайн үед газраас ус оргилж 30 гаруй км урт урссан гол үссэн ч 4 жилийн дараа татарсан байна. Ховорхон хүчтэй газар хөдлөлт болсон ч хүн ам сэрэг нутагт болсноороо харьцангуй бага шугаан дэгдээсэн ч шинжлэх ухаанд тодор тэмдэглэгдэн үлджээ. Манай дэлхийн хүчтэй газар хөдлөлтөд төсвөртэй чанарын өндөр түвшинд баригдсан гэж тооцогддог алдартай байгууламжуудаас дөрөвдөл хүчтэй газар хөдлөлтөд төсвөртэй дэлхийн алдартай барилгуудад Дубай дахь Бурж Халифа юм. Энэ барилга нь дэлхийн хамгийн өндөр барилгаас гадна газар хөдлөлтөд төсвөртэй сүүлийн үеийн технологийн дагуу баригдсан. Тухайн байгууламжийн өндөр нь 828 метр буюу 163 давхар, 194 цанаг өрөмдөж, тус бүр нь 45 метрийн урттай. Диаметр нь 1.5 метр бетонн, баг нь тус бүр нь хагас сая тоонда хүчин чадалтай бөгөөд игэр хэлбэртэй аврах том бетоныг цутгасан байна. Энэ нь тухайн байгууламжийн тулгуур болж 194 бетонн баг нь эртний далаангүнд суурин болж өгсөн байна. Энэхүү үрэлтийн хүчин тусламжтайгаар дэлхийн хамгийн өндөр байгууламжийг тогтоож байдаг байна. Америк нэгдсэн улсын Лос Анжелес хотод орших US Bank Tower 80-д онд баригдсан тус өндөр байгууламж нь 310 метрийн өндөртэй 8.3 магнитудын хүчтэй газар хөдлөлтийг төсвөрлөх чадалтай баригдсан байна. Landmark Tower, Yokohama, Япон улс энэхүү 300 метрийн өндөртэй байгууламж нь тэр чигээрээ Rolex Construction гэж нэрлэгддэг суурьтай. Байгууламжийг хөндлөхөөр газар хөдлөлтөнд өөр дээрээ хөдлөлтийн хүчийг авдаг байна. Байгууламж дотор хоёр инерцийн сааруулагч байрлуулсан бөгөөд эдгээр нь тусгай сааруулагч пүршний тусламжтайгаар хэлбэлцдэг байна. Тайван, Тайпей хот энэхүү 101 давхар байрлага нь дэлхийн алдартай байгууламжуудын нэг юм. Өндөр нь 500 метрээс илүү. Ийм өндөр тэнгэр багандсан байгууламжийг газар хөдлөлтийн өндөр бүсэд байрлах тус улсад барихад инженер технологийн өндөр түвшин шаардагдсан байна. Энэхүү барилгын дотор дэлхийн хамгийн хүнд жинтэй инерцийн сааруулагч байрлуулсан бөгөөд энэхүү том металл бөмбөлөг нь байгууламжийг хүчтэй салхи болон газар хөдлөлтийн гангалтаас сэргийлдэг байна.
Турк улсын Стамбулын олон улсын нисэх буудал. Энэхүү нисэх буудал нь 2009 онд нэгдсэн бөгөөд дэлхийн хамгийн найдвартай хүчтэй газар хөдлөлтөд сэргийлсэн гэдгээрээ алдартай билээ. Тухайн байрлал нь 300 газар хөдлөлтийн суурь тусгаарлагчтай баригдсан. Газар хөдлөлтийн суурь тусгаарлагч гэдэг нь тусгаар системээс бүрдсэн хар туглаг эрзийнэн холхивч эсвэл блокоос бүрдэх систем бөгөөд газар хөдлөлтийн үед суурийн дагуу хөдлөж болох боловч тэдгээрийн дээр байрлах барилгын бүтц нь хөдөлгөөнгүй хിവэр байдаг байна. Америкийн нэгдсэн улсын Сан-Франциско хотын Trans-American Pyramid. Энэхүү 260 метрийн өндөртэй байгууламж нь Америкийн нэгдсэн улсын Сан-Андреас болон Хейвард гих хагарлуудтай ойр байрладаг билээ. 1989 онд Сан-Франциско хот 6.9 магнитудын хүчтэй газар хөдлөлтөд өртөн маш их хохирол амссан. Энэхүү газар хөдлөлтөнд тухайн байрлалын дээд давхаргууд бараг 30 см налуутай минут гарангийн хугацаанд хоёр тишээ хүчтэй савлсан ч нуралгүй үлдсэн юм. Ингэж нуралгүй үлдсэн шалтгаан нь гам болон бетоноор барьсан 16 метрийн фундаментийн ач юм. Суур каркасууд нь байгууламжийн 40 давхар хүртэл дотор рамптайгаа холбоотой цутгагдсан байна. Манай дэлхийн гүн рүүгээ үерсэн бүтцтэй бөгөөд шинжлэх ухаанд дэлхийн гадаргуу байнга тасралтгүй өөрчлөгдөж байсан гэж үздэг. Өөрөөр хэлбэл их газрууд нүүж хоорондоо нэгдэн тэв үүсгэн дараа нь задарч байсан байна. Хэдийгээр хавтангууд жилд ойролцоогоор 1-10 см хөдөлдөгч, эдгээр хавтангуудын хөдөлгөөнөөс шалтгаалж галтуулын тогтцууд байгалийн хагарлууд бий болсон байна. Эдгээрээс дурдвал Номхон далайн бүсийн галт цагираг. Галт цагираг буюу Номхон далайн бүс дүр гэж нэрлэгддэг идэвхтэй галтуул байн газар хөдлөлтөөр тодорхойлогддог Номхон далай дагуух зам юм. Галын цагираг дотор 540 галтуул байдаг. Газар хөдлөлт байн болдог бөгөөд галтуулын идэвхжил ихтэй бүс нутгийн хувьд аюултай бүсийн амжилт багтдаг. Хавтангууд нь байн хөдлөлтөг. Эдгээр нь хоорондоо мөргөлдөх аюултай байдаг бөгөөд дэлхийн газар хөдлөлтийн 90% нь тухайн цагирган зам дагуу хөдлөлтөг байна. Хамгийн аюултай бүсээр Индонез улс ордог. Энэхүү өргөн хүрээтэй тектоник хэлхээ нь Хойд Америк, Төв Америк, Өмнөд Америк, Аз Тив гэсэн дөрвөн үндсэн нутаг дэвсгэрийг хамардаг. Номхон далайн галт цагиргын орчмоор маш хүчтэй газар хөдлөлт болоход олон улс орныг сүрүүлж устдах аюултай гэж тооцогддог. Дэлхий дээрх хамгийн том байгалийн хагарлууд. Дэлхий дээрх хамгийн том байгалийн хагарал бол Сайн Андрюсийн хагарал юм. Сайн Андрюсийн хагаралыг 1895 онд судлаач профессор Эндрю Ловсон илрүүлсэн. Энэ хагаралын их үсвэр нь хоёр хавтангийн хоорондох хүндийд Сайн Андрюс химээх нуур байдгаас үүдэлтэй. Сайн Андрюсийн хагарал нь Хойд Америк Номхон далай гэсэн хоёр их газрын хавтан. Номхон далайн галын цагирхийн үрэлтийн улмаас үүссэн болохыг харуулж байна. Алдарт Сайн Андрюсийн хагарал нь Америкийн Калифорниа болон Мексикийн Бага Калифорниа мужуудын хооронд байрладаг бөгөөд 1300 орчим километр урттай. Ихэнхдээ хуурай газар дээгүүр хагарсан байдаг бөгөөд ойрын 50 жилд томоохон газар хөдлөлт тохиолдож магадгүй гэж судлаачид үздэг. Кэнийн хагарал 2018 оны 4-р сард Кэн улсын баруун өмнөд нутагт газар хөдлөлтийн улмаас хагарал үүссэн юм. Уг хагарал үргэлжлэн нэмэгдэж Найроби, Нарок чиглэлийн хурдны замыг тасалсан бөгөөд газрын чичиргээ үй үй мэдрэгдэх болжээ. Энэ удаагийн үзэгдэлт нь Африк ТВ-г хоёр хуваагдаж байгааг харуулж байгааг юм. Африкийн тектоник хавтан нь Сомалийн болон Нүбийн дэд хавтангууд болж хуваагддаг. 30 сая жилийн өмнөөс Хойд Этиопт эхний цуврал бий болж жил бүр 2.5-5 см-аар урагш ахиж байсан гэж судлаачид мэдээлжээ. Тухайн хагарал нь 6000 орчим км-ийн урттай бөгөөд 50 сая жилийн дараа цаашдаа Африк ТВ одоогийнхоосоо багасж энэтхэгийн далайг Этиоп, Сомали улсуудын газар нутгаас бүрдсэн томоохон арал үүсэх болно гэж тооцоолсон байна. Тэгвэл энэхүү таамгийг Кэн улс дахь газрын томоохон хагарал баталж байгааг юм. Байгаль нуурын хагарал. Монгол улстай хамгийн ойр орших хагарал бол байгаль нуурын хагарал юм. Нуурын доор 1500 км-ийн урд хагаралтай. Хавирхан сар хэлбэртэй байгаль нуур нь манай гарийн хамгийн гүн, хамгийн эртний нуурын тооцогддог. Энэ нуур 25 сая жилийн өмнө газрын тектоник хагаралын үр дүнд үүссэн гэдэг. 31,000 км квадрат талбайтай, 23,000 шоо км эзэл хүнтэй. Дэлхийн шингэн төлөвт байгаа цэвэр усны нөөцийн 20% болдог байна. Тэгвэл байгаль нуурын 2 эрэг жилд 4 мм-аар холдож, орчны уулсан жилд 5-6 мм өндөрсөж байгааг нь нэгүгээр хэлбэл Евраз ТВ-ийн төв хэсэгт буюу байгаль нуур орчимд дэлхийн газрын гадаргуу эрчимтэй шилжин хөдөлж байгаа юм байна. Үүний үр дүнд 20 сая жилийн дараа Евраз ТВ 2 хуваагдаж, байгаль нуур дунд нь далай болж тогтох гэнэ. Байгаль нуурын хагарлын бүс нь газар хөдлөлтийн өндөр идэвхжилтэй бүс юм. Дэлхийд нийтдээ 25 тектоникийн хавтан байна гэж ялгсан. Манай Монгол улс Евразийн хавтан дээр оршдог.
Евроазийн хавтан номхон далайн хавтантай нийлж мөргөлддөг бөгөөд Япон улсын хувьд яг энэ мөргөлдөөний цэгт байрладаг учраас газар хөдлөлт идэвхтэй байдаг байна. Одоогийн байдлаар Монгол улсын хувьд 20 байршилд 100 мэдрэгч болох сейсмографтай юм байна. Улаанбаатар хотод болзошгүй гамшигын үед суглах 192 аюулгүй цэг байдаг бөгөөд тус цэг нь өндөр байрлах, өндөр хүчтэйлийн шугам, тэсэрч дэлбэрэх, шатах материал бүхий агуулах, шатхуун түгээх станцуудаас хол байх бөгөөд энэ цэгт хүмүүс цугларснаар анхан шатны түргэн тусламж авах, өөрсдийн бүртгэлээ мэдээлэлээ өгөх, гэр бүл орчин тойрныхоо улсуудын мэдээллийг солилцох боломжтой юм байна. Эдгээр аюулгүй цэг нь ихэвчлэн том талбай цэцэрлэг хүрээлэн сургууль цэцэрлэгийн байршилд байрладаг байна. Улаанбаатарын иргэд өөрсдийн оршин суугаа газар болон ажлынхаа аюулгүй цэгийг мэдэх шаардлагатай бөгөөд үр хүүхэд орчин тойрныхондоо ойлгуулж зааж өгөх хэрэгтэй билээ. Анхаарал тавьж үзсэн та бүхэндээ баярлалаа. Дараагийн бичлэгээрээ иргэн уулзцгаая.